Юу болсон бэ, Twilight? Би Ponyville дэх бүх номнуудаа уншлаа, Spike. Эвнэгдлийн модын талаар 6 цоож 6 татварыг хаанаас олох тухай бичсэн ганц ч ном алга байна. Гэтэл тэрнийг онгойлгоно гэдэг маш чухал байна шүү дээ. Селеста гүнжийн талаар санаа байгаад байх. Кантерлотын номын санд энэ тухай ном байхгүй бол өөр хаанаас олох юм бэ? Хүндэт Twilight, чамайг дахиад Кантерлотод ирэхээр болсонд маш их баяртай байна. Гэхдээ Ponyville ойрхон нэг газар ном байж магадгүй. Луна гүнж бид хоёр хамт амьдардаг байсан эртний ордон Everfree ойн гүнд нурчихсан байгааг чи мэдэж байгаа. Гэхдээ хэдийгээр нурсан ч гэлээ. Хэрэв хайсан номоо олохыг хүсэж байгаа бол тэр ордны номын сангаас хайгаад үзвэл байгаа байх аа гэж бодож байна. Хөөх! Энэ эртний номнуудыг хараач ээ. Энд ч хангалттай их мэдээлэл байгаа даа. Бүр итгэж чадахгүй нь ээ. За, Twilight гэр лүүгээ явахад бэлэн үү? Тоглоод байна уу? Энэ газар үнэхээр сайхан байна. Миний бяцхан олой морь. Нөхөрлөл гэж юу байдгийн бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адал явдал хөгжилдөн, сайхан сэтгэл, хүчирхэг байдал. Гуравч зан. Энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан олой морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцана. Миний бяцхан олой морь. Шидэт нөхөрлөл 68 дугаар хэсэг. Би огт хөдлөөгүй. Чи л хөдөлсөн. Би яахаараа хөдөлсөн байдгийн? Ийм борийг хайрлахгүй бол өөр ямар борийг хайрлах юм бэ? Ёстой гоё байна. Та нар юу хийж байгаа юм? Rainbow Applejack хоёр хэн нь хамгийн шилдэг морь гэдгийг үзэж байгаа юм. Одоо хамгийн сүүлийн шалгалт. Зүгээч даалгавар. Хамгийн удаан нүдээ завчаагүй нь ялна. Миний зөгөөнүүдийг буцаагаад өгөөч. Гэхдээ зөгийгүй бол яаж шалгаруулалтаа явуулах юм бэ? Намайг уучлаарай. Одоо тэгвэл юу хийх вэ? Зүгээрээ хатагтай нараа би оноонуудыг чинь нэмээд хийе. Энийг нэмээд бас хоёрыг нэмээд баяр хүргэе. Та хоёр тэнцсэн байна. Тэнцэхээ? Хамгийн шилдэг морь болохын тулд тэнцэж болохгүй шүү дээ чи. Мэдэхгүй. Тоо хэзээ ч худлаа ярьдаггүй. Би уг нь та хоёрын оноог нэмж өгмөөр л байна л даа. Гэхдээ би шинэ сургуулийн хонхыг дуугаргаж өгнө гэж амлчихсан. Би тэгэхээр ямар ч завгүй шүү. Надаас өөр тэр ажлыг хийх морь олдохгүй байгаа юм. За яах вэ? Ямар ч асуудалгүй. Өөр сорих арга зөндөө бий. Тийм ээ. Бид нар юу хийж болох талаар нэг санаа оллоо. Rarity, ой дундуур ийм орой явах жаахан аюултай биш үү? Тэгээд ч одоо алзны улирал штэ. Ингэж явах чухал шалтгаан байгаа л гэж найдъя. Ер нь бол миний амьдралын хамгийн чухал шалтгаан байгаамаа. Тэгвэл би тусалж байгаадаа баяртай байна. Ямар шалтгаан? Манай түүхэн дэх хамгийн гоё дааван материалууд эгч дүү хоёрын амьдарч байсан хуучин ордонд хадгалагдаж байдаг аа гэж морьд ярилцдаг. Тэгэхээр ийм сайхан үнэт материал хуучин нурсан ордонд зүгээр хэвтээд байж таарахгүй үстэй. Аа, ойлголоо. Тэнд байгаа даавуунуудыг гэр лүүгээ бүгдийг нь аваачихвал чиний тус хоёр ч удаа хэрэгтэй байх шүү. Даавуун дээрх хээнүүд надад шинэ бүтээлээ тойроход онгод өгөх байх. Их чухал хэрэг мөн байна. Тийм ээ. Гэхдээ миний амьдралын хамгийн чухал шалтгаан биш байж болох ч. Эртний маягийн хэв загвар ирэх улиралд моодонд орох төлөвтэй байгаа юм. Чамд тэр даавуу тийм их хэрэгтэй байгаа мó? Мэдээж. Гэхдээ энэ нурсан газар их аймар юм байна. Эргэн тойрны тоос шорог нь хар л та. Энжел! Бурхан минь, эндээс би хайсан юмаа олох юм шиг байна. Энжел, битгий хамаагүй ганцаараа гүйгээд бай л даа. Энэ эртний ордонд чамайг гэмтээх аймшигтай зүйл олон бий. Хөл дээр чинь нэг сул чулуу уначихвал яах болж байна? Тэгэхээр болгоомжтой байх хэрэгтэй. Надад наад лаанууд чинь хэрэггүй, Twilight. Би хэдхэн хормол айсан төдий. Энийг чамд өгөх гээгүй маань Spike. Хоёулаа орой болтол ном уншина. Тэгэхээр байгаа бүх гэрлийг олж авчрах хэрэгтэй байна. Гайхалтай. За, ингээд ирлээ. Энэ газараас айгаад байх юм юу байгаа юм бэ? Бид энэ газараас эв нэгдлийн махбодыг олсон шүү дээ. Намайг унага байхад Эсмит эмээ надад эртний түүхүүд ярьж өгдөг байсан юм. Харанхуй сарыг саран дээр хориход бүх хар шид тэрэнтэй хамт алга болоогүй гэсэн. Эмээгийн хэлснээр бол шөнө болоход сарны туяа эртний сүмийн дээр тусч харанхуй сүүдрийг үүсгэдэг гэсэн. Сүнстэй адил хэрэг үү? Мэдэхгүй байна. Энэ ёстой янзтай юм аа. Хэдэн юмыг өөрчилбөл дажгүй юм. Надад тус болоод нисээд тэр дээрээс аваад өгдөг. Бүр дээд талаас нь. Бид хоёрын тэмцээн тэр нурсан балгаас ямар хамаатай юм бэ? Дээр нь би сүнсэнд ерөөсөө итгэдэггүй. Чи наад бодлоо өөрчлөх хэрэгтэй байх даа. Чи харсан биз дээ? Зугтаарай! Би далавчаа гэмтээчлээ. Хонгор минь, намайг уучлаарай. Наад даавуу чинь маш хүнд байж л дээ. Би арай хөнгөхнийг олоодох юм. Тэгэл дээ. Чи хаашаа алга болчих вэ? Юу гэсэн үг вэ? Чамайг даавуун дор байхад чинь бүх ханнууд эргэлдээд байсан. Чи нууц хаалга нээчихсэн юм биш байгаа? Намайг уучлаарай. Энэ балгаст их нууц байгаа бололтой. Нээрэн үү? Мэдээж. Тэгэхээр бид маш болгоомжтой. Тэгэхээр нөгөө түүх чинь үнэн бололтой. Тийм болохоор л чамайг энд авчирсан юм. Хамгийн шилдэг одоо морил ийм балгаст айлгүйгээр нэг шөнийг өнгөрөөж чадах байх. Айхаа би л айгаагүй. Би ч гэсэн. За тэгвэл тохирлоо. Ордонд хамгийн удаан байж чадсан нь хамгийн шилдэг морь гэсэн үг шүү. Тохирлоо. Тэр харанхуй сүүдэр энэ тэр чинь надад лав ямар ч хамаагүй гэж мэд. Надад ч бас хамаагүй. Ямар нэг юм олов уу, Spike? Олоогүй. Арай болоогүй. Энжел, чи энд юугаа хийж байгаа? Эгч дүү хоёрын тэмдэглэл. Селеста гүнжи яриад байсан ном энэ бололтой. Чамайг харанхуйгаас айдгүй л гэж найдаа Эпплжек. Айдгүй гэж хэлж чадахгүй. Гэхдээ айлаа айлаа гэхэд чамаас 50%-аар бага айж байгаа байлгүй. Рэмбо. Наад тоогоороо юу хэлэх гээд байгааг чи ойлгохгүй байгаа ч би лав айхгүй байна уу? Би ч бас. Юу болсон бэ? Биегүй туурайнуудаар дүүрэн харанхуй ордон байж тээ. Тийм ээ. Айгаад байх юм алга. Энэ ордон миний хийх гэж байгаа ажлыг нэг л сайшаахгүй байгаа юм шиг санагдчихлаа. Яна, Энжел, Верити, чи Энжелийг харсан уу? Энжел бид хоёртой хамт ирээгүй дээр үлдчихсэн байх аа. Бурхан минь, Бид тэрнийг олох хэрэгтэй. Энд чинь жаахан бүжин байж чадах газар биш шүү дээ. Дээрэс нь хана нурчвал яах юм бэ? Эсвэл шал цөмөрчвөл яана? Эсвэл гарах гарцгүй болоод харанхуйд гацчихсан бол яана? Ямар хэцүү байхыг би ойлгож байна. Эпплжек, чи айж байвал зүгээр надад хэлчихээрэй. Айсандаа туурай чинь чичирч байгааг мэдэж шүү. Би энд байна. Рарити, энэ юу вэ? Ямар ч байсан амьд биет бололтой. Энжел. Давуу эсвэл үгүй. Хангалттай олон нууц хаалга. Нууц шатаар явж хангалттай тоос шороогоор явлаа. Гэхдээ Энжелгүйгээр хаашаа ч явж болохгүй. Тэр харанхуйд гацчихсан байгаа байх. Аймаар хөшөөн дор гацчихсан байх. Ямар ч хоол ундгүй бас ямар ч найзгүй ганцаархнаа хоригдчихсан байгаа бол яана. Спайк, чи энийг сонс доо. Зургийн ард байгаа хаалга их гоё. Гэхдээ алдрын танхим дүүг минь жаахан айлгаад байдаг гэсэн. Гол нь хаалга нээгдэж байгаад нь Луна дуртай. Алдрын танхим гэнэ. Удахгүй орган хөгжим дуугарахаа болино. Би тэсэн ядан хүлээж байна. Орган хөгжим гэж юу юм бэ? Би мэдэхгүй байна. Чи сая сонссон уу? Муухай орган хөгжмийн аяыг хэлж байна уу? Тийм ээ. Чамайг юу яриад байгааг би ойлгохгүй байна. Тийм биз дээ. Ямар зэвүүн ордон бэ? Чи их заваан бас аймаар юм. Гэхдээ чиний ханан дээр урлагийн бүтээл байна. Тийм болохоор би өөрийнхөө хүссэн юмаа заавал авч байж л сална. Эпплжек, хэрвээ чи Понивейл рүү буцах юм бол би ялсан гэсэн үг үсттэй. Rarity. Нуугдаж тоглох сайхан санаа биш шүү. Одоо хурдан гараад ир л дээ. Rainbow. Хаана байна? Хэрвээ би чамайг олохгүй бол би шууд ялсан гэсэн үг шүү. Эквестриад хар мянган ордон байгаа. Тэрнээс хамгийн муухай нь энэ байх аа. Angel, Rarity. Та хоёрыг хамт байгаа л гэж найдахаас. Муухай хөшөө. Зэвэрсэн хуйг. Аль вэ? Өөр айлгах юм алга уу? Би зүгээр л санаа авах гэж байсан шүү дээ. Рэйчел! Энд одоо юу болоод байна? Яг үгүй ордон нураад л ийм хачин чимээ гаргаад байх шиг байна. Айх юм байхгүй дээ, Спайк. Тэд нар яагаад байна? Зүгээр дээ, Энжел. Би чамайг аварна. Удахгүй. Энд тэндгүй сүүдэр байна. Энжел. За найзуудаа одоо байцгаа. Twilight. Энжелийг заавал аврах ёстой. Fluttershy, чи энд юу хийж байгаа юм бэ? Надтай хамт явж байгаа юм. Баярлалаа. Та нар шөнөжингөө энэ ордонд хөөцөлдөж байсан хэрэг үү? Магадгүй л юм байна. Яагаад магадгүй гэж? Та нар харанхуй сүүдэр мөн эсэхээс шалтгаална даа. Харанхуй сүүдэр гэж бас юу юм бэ? Зүгээр нэг үлгэр домог юм байгаа. Тэгээд энийг хэн дараад байгаа юм бэ? Очоод хэн гэдгийг нь олцгооё. Харанхуй сүүдэр. Сайн уу залуусаа? Намайг оргион тоглож чаддгийг та нар мэдэх үү? Уг нь чаддаггүй юм л даа. Пинки! Энийг хар даа. Чи харанхуй сүүдэр юм уу? Ямар юмны сүүдэр юм? Харав уу? Би юу гэж хэллээ? Чи сургуулийн хонх дуугарна гээгүй лүү? Тийм л дээ. Сургуулийн хонхыг 5 минут л дуугарах ёстой байсан юм байна лээ. Тэгээд л намайг одоо болно гэж хэлсэн. Тэгээд би сургуулийн төгсөлтөн дээр маш гоё төгсөлтийн хонх даръя гэж бодсон юм. Гэхдээ хөх хонх надад байдаггүй л дээ. Сургуулийн төгсөлтөн дээр хөх хонх байхгүй бол ямар ч утгагүй болно штэ. Everfree ойгоос хөх хонх авах гээд ирсэн чинь жаахан daarад тэгээд цэцгэн дунд хэвтэж байсан чинь Rarity Fluttershy хоёрыг харсан. Тэгээд өөрийнхөө зохиох үйлчлэгтээ урьж болох юм байна гэж бодоод дагаад ирсэн юм л даа. Аз ууж та нарын үйлчлэгт хүрээд ирлээ штэ. Ямар үйлчлэг вэ? Намайг оргион тоглож байхад та нар нуугдаж тоглоод дараа нь үйлчлэг хийх гэж байсан юм шүү. Энэ лав бүх цаг үеийн хамгийн шилдэг бүтээл болно гэдэгт би лав эргэлзэхгүй байна. Дахиж надаас битгий зугтаарай. Чамайг алга болчихлоо гээд үхтлээ айлаа. Бүр аймаар аймаар юм төсөөлж байлаа шүү. Бүгд л тэгсэн штэ. Харин би төсөөллөө өөрөөсөө хөөж идэх юм. Эргэж ирэхдээ бялуутай ирдэг юм даа. Төсөөлөл чамайг айлгаж чадахаар аймшигтай боловч найзууд хэзээд бие биедээ итгэж хамтдаа бүгдийг даван туулах ёстой. Тэр нууц хайрцагнаас онц юм олоогүй ч гэсэн та нарыг надад туслахаар ирсэнд чинь би маш их баяртай байна. Чамд тус болсон бол ямаа даа Твайлайт. Тийм шүү. Нээрэн чи яагаад айхгүй байсан бэ? Селестагийн тэмдэглэлийг уншаад айх хэрэггүйг ойлгосон. Луна тэр хоёр амьдарч байсан үеийнхээрээ л байгаа шүү дээ. Өнгөрсөн асуудлыг сайн ойлгосноор одоогийнхаа асуудлыг давж гараа зогсохгүй айгаад байх юм байхгүйг бас ойлгосон. Надад нэг гоё санаа байна. Хэдүүлээ Луна энэ хоёр шиг тэмдэглэл хөтөлбөл ямар вэ? Бүгдээрээ юу? Мэдээж. Ингэж чадах юм бол бидний нөхөрлөл улам бэхжих болно. Хэзээ нэг өдөр бусад одоо морьд тэрнийг уншаад ямар нэг юм сурч авах юм билээ? Ямар гоё санаа вэ? Тэгвэл бичих юмаа олчлоо. Хүндэт тэмдэглэл минь. Эсмит эмээгийн ярьсан түүх худлаа байсанд баяртай байна. Би ч бас. Бид гурав гэж? Яагаад гэвэл та хоёр одоо болтол тэнцсэн хэвээрээ байгаа штэ. Харанхуй сүүдэр. Наадах чинь ямар инээдтэй юм бэ?